Согтуугаар эсвэл Мансур суу үедээ тээврийн хэрэгсч жолоодоод бусдын амнаас эрүүл мэнд эд хөрөнгөд хохирол учруулсан бол тэгэдэг төсөлчин бэлэн байгаа, судалгаачин бэлэн байгаа бол тээврийн хэрэгслийн хураадаг улсын орлого болгодог эсвэл тэр хохирогчт нь хохирлыг барагдуулж олгодог зохицуулт санаачлалд оруулаад ирмээр юм шүү. Наачин бол том хөшүүрэг болно шүү дээ. Би нэг торгуулаад эсвэл баримтлагдаад өнгөрөхгүй юм байна. Ер нь өмч хөрөнгөнөөсөө салах юм байна гэдэг чинь бол олон хүнд сигнал тохиолж согтуугаар машин барих сонирхлыг бууруулна да. Ер нь энэ машин барих эрхийг бид нар нэг тийм хүний эрх гэж ойлгоод байгаа шүү юм. Энэ бол давуу эрх шүү дээ. Энийг бол хууль зүйн яам манай энэ хүний эрхийн комиссэд нар сайн сурчилмаар байгаа юм. Энэ төрөөс олгож байгаа давуу эрх байгаа хэвгүй. Бусдын амнаас эрүүл мэндэд тохиролд учруулж болзошгүй өндөр эрсдэлтэй марийн механизмыг жолоодох эрх авна гэдэг чинь маш том давуу эрх эдэлж байгаа бусдын өмнө. Тэгээ давуу эрх эдэлж байгаа бол илүү хариуцлах хүлээх ёстой. Өөрийнхөө өмч хөрөнгөөрөө ч хариуцлах хүлээх ёстой. Эрх чөлөөгөөрөө ч хариуцлах хүлээх ёстой. Хөрөнгө мөнгөөрөө ч хариуцлах хүлээх ёстой. Энэ талаас нь сайн ойлгуулад өгөх юм бол энэ тал талаас энэ бол нийгэм дэмжинэ. А тэгээ нэг давуу эрх юм байна гэж ойлгочих юм бол тэр согтуугаар машин барьж байгаа хүн ч гэсэн за би бол энэ эрхээ эдэлж байгаа юм биш юм байна шүү. Би давуу эрх эдэлж байгаа юм байна шүү гэдэг ойлголтой хандах юм бол хандлага их өөрчлөгдөх болов уу гэж бодод. Тэгээ би тийм санал хэлж энэ хоёр сайдд тийм хуулийн төсөл боловсруулаад ороод ирэх юм бол манай банк хороо дэмжихэд би бол хөвдөө шин дэмжихэд бэлэн байна шүү.